Энэ өдрийн мэнд хүргэе. Пандем, ковидын 2 жилийн хугацаанд боловсролт сургалтын байгууллагууд, за бизнесийн байгууллагууд ч гэсэн цахим шилжилт хийх нь хичнээн чухал болохыг ойлгосон ба өнөөдөр би интерактив цахим хичээл сорилоо хаан баршуулах уу? Ажиллагаатай эсхийг харуулсан товч мэдээлэл үгээр өглөө. За энд интерактив цахим хичээл хийх зориулсан Adobe Captivate програмыг ашиглаж иргэний боловсролт төрийн бас байгууллагатай хамтран Монгол хэлтэн зориулсан англи хэл уран сурал номны 1-р номд 3-р бүлэг 2-р номын 4-р дадлага ажлыг хийснийг харуулж байна. За энд бол 4-р дадлагын ажил нийтдээ 150 асуулттай ба асуултууд тайлбарууд слайдууд нь нийлээд 600 гаруй орчим слайд болж байна. За багш нар төдийгөө за интерактив цахим хичээл хийж байгаа хүмүүс асуудаг. За бэлэн болгосон интерактив цахим хичээл сорилоо яаж үзүүлэх вэ хүмүүст? Яаж ажиллах вэ? Хаан байршуулах вэ гэж их асуудаг. Интерактив цахим хичээл сорилууд нь олон тооны файлуудаас бүрдэлдэх тул хийсэн интерактив цахим хичээлээ зориулалтын одоо тийм LMS гэж нэрлэдэг. За англиар Learning Management System, монголоор сургалтын удирдлагын системдэр байршуулах ёстой. За одоогоор Google болоод бус зориулалтын бус платформууд дээр энэ интерактив цахим хичээлүүд ажиллахгүй. За би энд жишээ болгож Мүүдл Cloud Learning Management System буюу Мүүдлийн үйлэн сүлжээнд за иргэний боловсруулалт moodlecloud.com гэсэн доменэр үсгээд за бүртгүүлээд сургалтын платформ үүсгэсэн байгаа. Дашмт хэлэхэд одоо энэ Монгол хэлтэн зориулсан англи хэл урам цуурал бот ном маань интерактив байдлаар энэ Learning Management System дээр байршуулагдах юм аа. Эртхэн бүртгүүлээрэй гэж танараас хүсэж байна. За одоо энэ өөрийн үүсгэсэн Learning Management System буюу Moodle системд, иргэний боловсруулалт гэсэн Moodle системд Student гэсэн нэрээр суралцагч байдлаар оръё. За орлоо Монгол хэлтэн зориулсан англи хэл гэсэн цахим курс хичээлийн нэр энд байж байна. За зураг эднээсээ сольж болно. За дээр нь товчлоо. За англи хэл 1-р номын 3-р бүлэг, англи хэл 2-р номын 4-р дадлага ажил гэсэн 2 сэдвийн тарагдж байна. За сургалтын удирдлагын систем буюу Moodle дээр топик буюу сэдвэр эсвэл 7-7 хоногоор хичээлийн төлөвлөгөө зохион байгуулж болдог. За ингээд сэдвийн нэр дээр тавшихад тусдаа цонх нэгдээд интерактив цахим хичээл сорилууд ажиллах ёстой. За би энд ажиллуулаад явъя. Харъя. The pants are in the drawer. A pair of pants is in the drawer. There is a storm approaching. There have been a number. Number 1. We have diet soda, but no regular cola. I'll pass, thanks. What is the woman probably going to do? Part A, directions. In Part A, you will hear a third. About. Number 1. We have diet soda, but no regular cola. I'll pass, thanks. What is the woman probably going to do?
За ийм байдлаар интерактив захим хичээл сорилыг хаана байршуулах? За яаж ажилтгийг товч үгээр үзүүллээ.